Samsung Electronics, Samsung эрүүл мэндийн төв хамтран хэрэгжүүл бүү зүрхнээс зүрхэн төссөн зүрхний төрөлхийн эмгэг болон төрөлхийн гажигтай Монгол хүүхдүүдэд үнэгүй хагалгаа хийхэд дэмжлэг үзүүлэх зорилготойгоор энэхүү төслийн ажлыг эхлүүлсэн байна. Энэ нь Монголын эрүүл мэндийн салбарт хоёр нэмрээ оруулж нийгэм рүү чиглэсэн анхны сайн улсын аяны эхлэл ажил юм а. Төслийн эхний шатанд бага насны хүүхдүүдэд зориулсан хагалгаа хэвлийн дурангийн хагалгаа болон цээжний дурангийн хагалгаа зүрхний төрөлхийн эмгэгийн хагалгааны кабинетыг их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд байгуулахаар болжээ. Төсөл хэрэгжих эхний нэг жилд лонгс мэрэгжилтнүүд хэвлийн хөндийн дурангийн хагалгаанд гол анхаарлаа хандуулж ажиллах бөгөөд дараагийн жилүүдэд хэвлийн болон цээжний хөндийн дурангийн хагалгааг хослуулан хийхээр болсон байна. Миний бие энэхүү төсөлд гар бие оролцсон Монголд бас мис зас зүрхний гажигтай хүүхдүүдийг эмчлэн мис зас хийх үйл ажилд гар хүл оролцож байгаадаа баяртай байна. Samsung Electronics-ийн Төв Азийн зүгээс ч гэсэн биднийг санхүүжүүлээд энэхүү төсөлд хамтран орж байгаа цаг үе нь маш цаг үе болсон ажил гэж бодож байгаа. Ягаад гэвэл их хүүхдийн эрүүл мэндийн төвөөс ч гэсэн энэхүү зүрхний мис заслын өрөөг мис заслын өрөөг тохижуулах, тоноглох, за цаашлаад хэрэгжилтэн сургах Монголд өөртөө мис хагалбаруудыг хийх энэхүү баазыг бол хүсэж байсан. Энэ цаг үе маань гэсэн нүдэ олоод ингээд тал талаас нь яг цаг үе олсон юм төсөл хэрэгжихээр болж байгаад баяртай байна. Зүрхнээс зүрхэн төслийн гол зорилго нь зөвхөн хагалгаа хийхээс гадна Монгол дахь зүрхний эрүүл мэндийн үйлчлэгийг сайжруулах, улмаар Монголын эмч мэрэгжилтнүүд мэрэглийн төвсөнд сурч мэдсэн зүйлсээ эмчилгээ үйлчлэгэндээ чөлөөтэй ашиглах нөхцөлийг бүрдүүлэх явдал юм а. Төрөлхийн зүрхний гажигтай хүүхдүүдэд хэвлийн дурангийн хагалгаа хийхтэй холбоотойгоор Солонгос мэрэгжилтнүүд жилд 2 удаа Монголд ирж зүрхний мис засалч нарт сургалт зохион байгуулахаар болсон байна. Түүнээс гадна Монгол мис засалч эмч нар Samsung эрүүл мэндийн төвийн жилд 1 удаа зохион байгуулалт сургалтанд хамрагдахаар Солонгос улсад очихоор болсон байна. Төслийн хүрээнд Samsung Electronics, Samsung эрүүл мэндийн төв хамтран дурангийн төхөөрөмж болон бусад шаардлагатай хэрэгслүүдийг их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд суулгаж өгөхөр болжээ. Энэхүү төслийн гол зохицуулагчаар эрүүл өрс гэрэл ирээдүйн төрийн бас байгуулгыг сонгохор болсон байна.